За нийслэл арчснаас маш олон энэ 7-р 7 зурган дээр ажлын хэсэг, мэрэгжлийн холбоо, мэрэгжлийн инженер, эдийн засагч нар ажилласан. За өнөөдөр нийслэл эрэгтэй урлаар орж ирж байгаа 7-р 7 зурган дээр хүний эрхийг одоо боолсон, үндсэн хуулиар олгогдсон, тэ хүний өмчлөх эрхийг ноцтой халдсан журмууд орж ирж байгаа. Энэ дээр бас инженер хүний хувьд манай одоо энэ ажлын хэсгээр ажилласан ажлын хэсгийн гишүүдийн хувьд энэ шийдвэрүүд нь ноцтой шийдвэрэн гэдэг үндсэн дээр нийслэл эрэгтэй урлын чуулганд бид нар бас үзэл бодол баримтлал илэрхийлсэн, шаардлага өгсөн. Энэ ноцтой дөрвөн журмыг хилцэхгүй байх, буцаах гэдэг шаардлагуудаа бид нар тавьсан. За өнөөдөр сая ингээд үзэл бодлоо илэрхийлээд хотын захирааны үүднээ энэ шаардлага, энэ саналаа ингээд бичээ гэж бодлоо. Хотын удирдлагын хэвнийг та нар бол төлбөртөө сэтгүүлснэр, төлбөртөө жагсагчнаар гээд бидний одоо энэ тавьсан санал шаардлага ингээд ууч тастаад тавьдаг. Ийм дарангуул өнөөдөр Монгол улсад тогтлоо. Өнөөдөр Азийн цагаан дагн гээд Улаанбаатар хот гэдэг бол өнөөдөр хар бал араа Улаанбаатар хот боллоо. Бидний тавьж байгаа үндслэлтэй шаардлага нь бол бид нар бол хуулийн хүрээнд эдийн засгийн үндслэлтэй инженерүүдийн маань тооцоо судалгааны дагуу бид нар шийдлээ бид нар ярьж байгаа. Өнөөдөр авцааны төвчрлийг бууруулах үднээс улсын дугаарыг өнөөдөр хязгаарлах нь өөрө болохгүй. Өнөөдөр манай инженерүүд юу зөвлөж байгаа гэхээр авцааны төвчрлийг бууруулах үднээс өнөөдөр логистикээ бид нар хийх хэрэгтэй. Замын ачааллаа бид нар нэмэгдүүлэх хэрэгтэй. Замаа бариагүй ээжж тэврийн хэрэгслийг хязгаарлах болохгүй. Бүхэн гарцаа бид нар нэмж хийгээгүй өнөөдөр тэврийн хэрэгслийг хаад байх нь буруу. Гэр оролтын дахин төлөвлөлтөөс гадна өнөөдөр туслах замуудыг бид нар нэмэгдүүлээ. Нэмэгдүүлэх нь бол 2024 оны нийслэлийн эрдэнэ уулын усын төсөвдөр энэ гид бүтцийн төсвөө бид нар бодлоготой оруулж ирэх чээ гэдэг бид нар бас үндслэлтэй шаардлагуудыг бид нар тавьж байгаа. Өнөөдөр сөрөг хүчин гэхээр нэг гудамжинд зохистой биш, бид нар ажил иргэн шийдэл гарц гаргалаануудыг бид нар тавьж энэ асуудлуудыг байж болохгүй гэдэг бид гаргасан. За бид нар энэ маш олон зөвлөхүүд нь олон саналууд хийсэн. За бид нар сая нэг манай тулгах төлөөлөгч хэлж байна. Бидэрт нэг л эрх байдаг. Үндсэн хуулиар олгогдсон хүний өмчлөх эрхэнд хин нэгний дарга таалагдахын тулд нэг хотын нэг дарга шууд өнөөдөр гарч ирээд хүний өмчлөх эрхийг хязгаарлаж болохгүй. Хоёрдугаарт нь зогсоолын зорим орж ирж байгаа. За зогсоолын зорим нь бол нийтийн эзэмшлийн хувийн эзэмшлийн 68 зогсоолыг нэгцэн системд оруулж байна. Түгэлж яагаад энэ төрийн байгууллагын зогсоолуудыг нэгцэн системд оруулахгүй? Яагаад түгэл төрийн ордноо төлбөртэй болгох? Яам агентлуудынхаа зогсоолуудаа төлбөртэй болгох. Өнөөдөр төрийн үйлчлэгийг авч чадахгүй зогсоол байхгүй хад зөвхөн хувийн ажлуудыг нэгцэн системд оруулж байгаа нь өөрөө байж болохгүй. Өнөөдөр гахаануудад давуу эрх гэж байхгүй. Бүтэн 1 сарын хугацаанд Улаанбаатар хотын иргэдийг харах шиг хурцлтын тулаа болгочоод за бидний гаргасан шийдвэр буруу юм байна гэж зоцсон. За энэ дээр хин хариуцлал хүлээх. Өнөөдөр Улаанбаатар хотын 1000 иргэд өнөөдөр нийтийн тээврээр хохирч нэг талдаа 1 цаг 30 минут ирж очихын 5 цаг өнөөдөр нийтийн тээврийн үйлчлэгийг авч чадахгүй, төрийн үйлчлэгийг авч чадахгүй ирэх тохирсон асуудлыг хин хариуцлал хүлээх. Тэр энэ дээр бид нар бас хариуцлын асуудлуудыг бид нар ярих хэвээр. Хоёрдугаарт нь өнөөдөр нийтийн тээврийн чиглэлийг богино эргэлтэнд оруулаа гэд энэс болж ахмадууд тохирсон. Сүүлдээ өнөөдөр Улаанбаатар хотын ахмадууд хийх ажилгүй Улаанбаатар хотын нийтийн тээврийн автобусаар сэлгүүцэн явж байдаг гэд бүгд хээр нэг хотын дарга нь өнөөдөр ахмад буурануудыг өнөөдөр ингэж доромжилдог ийм өвөгүй үйлдэлүүд дээр энэ хотын удирдлагуудад бид нар хариуцлага тооцож хууль зүйн асуудлуудыг гаргана. Өнөөдөр Монгол ардын намынхан та нар өнөөдөр хүчээр энэ 7-р 7 журмаа батлах юм бол Улаанбаатар хотын иргэд чинь бид нар хууль зүйн үндслэлийн дагуу бид нар бүх шатндаа бид нар тэнцлийн асуудлуудаа гаргана. Яагадгүй л нийслэлийн харчилснаа Улаанбаатар хотын иргэдийнхэн төлөө бид нар дуурна, өмчлөх эрхийн дагуу бид нар хамгаална. Өнөөдөр хувийн ишлэг хааж боддог коммунист тогтолцооны эсрэг бид нар тэнцлийн илэрхийлэл гэдгийг бас илэрхийлж байна.